Надад 7-р сарын 1-ний талаар 7 асуулт байна. Та 7 минутын турш дотроо бодож өөртөө хариулна уу? Асуулт номер 1. Бидний монголчууд ийм хүмүүс гэж юу? Асуулт номер 2. Онц байдал тогтоох зарлиг гарсан нь буруу байсан уу? Асуулт номер 3. Хүмүүс шинээр татагдсан оролцох, үймэн самун өргөжих бололцоог таслан зогсоосон нь буруу байсан уу? Асуулт номер 4. Монголчуудыг эвдрэлцүүлэн боснуулах гэсэн гадны болзошгүй оролцоог таслан зогсоосон нь буруу байсан уу? Асуулт номер 5. Монгол Ардын Хувьсгалт намын байрыг Монгол Ардын Хувьсгалт намын гишүүд өөрсдөө шатаасан гэдэг нь үнэн үү? Асуулт номер 6. Бид шударга байж чаддаг уу? За бүгдээрээ дайраад орё. Асуулт номер 7.
долдугаар сарын нэгэн дахин давтагдахгүй гэх баталгаа байна уу? Долоо минутын дотор 2008 оны 7-р сарын 1-нд болсон үйл явдлын талаар та дотроо нёгийг санаж, долоог бодсон бизээ.